тээврийн хөгжлийнсэд Батэрдны өрөөнөөс өргөжлөл мэдээлэл хүргэж байна. Тэгэхээр түүний цагийн асуудлаар ялцсаар энэ хөрсөн байна. Сайн танд өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр та саяхан уршигаа авч ажилласан сумын азар гишүүн та сайдтай хамт тий. Тэгэхээр 100 км зам төгчөрчгээд үнэхээр хилдээр үлдсэн байдал хүнд байна. Энэ асуудлыг ер нь яаж шийдэх вэ? Ойрын хугацаанд ер нь шийдэх шийдэл байна уу? Яг сая бид нар очиж харлаа юм бол 100 км зам дээр очиж төгчөрсөн. Тэгээд тэр сумын метр ч одоо хөдлөлт болж байна, өвөл болж байна. Тэгээд заашгүй тэр олж шийдэх асуудал байна шээ. Асуудал шаардлагатай байна л да. Бид нар очиж юусэн. Ер нь бол бас нэг ер нь асуудал бол бүр зохицуулалт мэт санагдаад байна. Ер нь одоо ч юм нүүрс одоо зарж байгаа байгууллага компани. За нүүрс судалдаж авч байгаа компани. Энэ хоёрын шахуун эхний хуулийн тагуул бол худалдаа гэрээ хийж авсан байна шүү дээ. Нэгдүгээр хэлт шамах. Хоёрдугаар тэмнийхээ тэмцлийн асуудлыг бол энэ хоёр компани өөрсдөө хариуцж авах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр ямар хэмжээний нүүрс зөөх, ямар хэмжээний хэтийн хэмжээний тэмцэл хэрэгсэл байх хэрэгтэй, ямар стандарт зөөх, ямар хугацаанд зөөх, ямар одоо алдагдлыг зөөх хэрэгтэй ч гэдэг ийм гэрээ хийгээд энэ хоорондоо хийгээд явуулж явах хэрэгтэй. Үнийг төр эхнээс нь ахуулаад нөгөөдлөө гүйж ороод тэмцлийн асуудал нөрөөд зохицуулт нь хийх гэж оролдоод ингээд алдаасаа бид нөгөө буруу зам бодоод хийсэн байхгүй. Тэгэхээр одоо ингээд сая метр очиад харахад бол тэр нүрс сарж байгаа байгууллагын нүрс хөдөлж явж байгаа байгууллагаар бол ямар ч тэмцлийн асуудал дээр бол хариуцлага хүлээхгүй. Тэгээд нөгөөд цагдаагийн ямжтай яг сайд нь очиж тэмцлийн асуудлыг зохицуулах хэрэгтэй юм шиг ийм байдал орчод. За нэг их тийм байдлыг одоо тэр юм болсон. Тэр нь одоо 700-700,000 гаруй автобай юу машин тэнд одоо өгнөрт бий болсон байгаа болохоор бас бидний өөрсдийн хариуцлага байна. Ийм тэмцлийн хэсэг зөвшөөрлөө гэж тэгээ гарах үүсэл юм шиг зөвшөөрлөө гэж хэлсэн. Энэ нэрэд идэв хөгцсөн. Олон машин зөвшөөрлөө гэдэг нь бүгдэл бий болсон гэхээр одоо аль аль талаас нь хариуцлага өгөхэд нэг жоохон зэгсэл асуудал гэж. Нэгдүгээр нь машины төв бүлүү заашгүй болсон. Энэ гарч байгаа нүрснээс давцсан илүү хэмжээний машины бүгдэл бий болж байна. Энэс бол замбраагүй бий болсон. Энэс болж уучлаа дарааллуулахын тулд багтуд эдгээр та бүгдэлдэг болсон. Нэг нэг арай алгатай байсан. Ийм байдал бий болж байна. Хоёрдугаар нүрс одоо зарж байгаа байгууллагууд нүүдлээс бодлож авч байгаа байгууллагууд өөрсдийн хариуцлыг бий болгосон. Энэ өөрсдийнхөө тэтгэмж хэмжээний жолоосныг бий болгож, жолоосны амраадаг нэг методтой төлөлдөг цалин өгсөн газар дээр нөгдөг, дарж хөрхөөс нь хамгаалдаг одоо амьтдаг хаалтдаг байрны бэлддэг хэрэгс юм ярьж очих тооцоолдог ийм тэр хүмүүс өөрсдөө нөгдөг өөрсдөө шүү дээ. Тэгэхээр энэ зүгээр бид явах хэрэгтэй. Тэгэхээр асуусан одоо телефон хийхэд өөрсдөөсөө эхлэе. Бид нэг байгаа тийм хэрэгсэл маань зохисны зөвшөөрлтэй тийм хэрэгсэл байна. Ус болгодод энэ дээр одоо буруу гараад бидний уурчсэн тийм хэрэгсэл байна. Яг зөв зөв юм байж дээ. Яг нь хязгаар асуудал шийдэгдэх бол хугацаа алдаж байгаа. Ирэх төсөөлгийн засаг зэрэг хурлаанаар оруулна. За мэдээж одоо мэдрэгдэл энэ өдөрхөн сайт маань бол голчлоо оруулна. Энд дээр бол тэр цагаатны банкыг бол бас бий болгох мэдээлэл сонсох юм их тийм гэсэн юм санаас очиж байгаа. Нэгдүгээр цагаатны банк маань өөрөө хэдийгээр энэ нүүрс маань тэнд очиж буулгахад бас нэг жоохон өөртөг шингэчдэг ч гэсэн одоо нэг хэлээд ч өөртөг гэсэн хэдийс нь тэнд чинь бас нэг нотгийн хэмжээнд болоод өөртөг бий болох нүүрс ажилтаа болох тодорхой хэмжээний одоо өөрчлөлтийг бий болох ч гэдэг юм уу ийм хүзүүл бас нэг талтай бол бас зөв юм шиг харагдаад. Хоёрдугаар тэр тэмцлийн асуудал бол арай хөнгөж байгаа юм шиг харагдаж байна. Бид нар бол энэ хэлээ одоо байгаа өвний тэмцлийн тэмцэл гэж хэлсэн зэрэг тав тийм болохоор цагаан хад хүртлээ тэмцлээ тэндээс ачаашаа бол бүгэн цагт бол бас тэмцлийг хийх шаардлагатай шүү. Тэгэхээр хуулийн хөнгөшөлт гэхдээ төв замын хэрэг хуушгийн байгууллагатай шалгалтаа явж байна. Энэ хэргийг юу сонирх уу? Ямар шатндаа яваа? Юу н цааштай нь яах хэрэгтэй бол? Аль хэргийг асууж байна? Одоо нөгөө төмөр замын далан бариад тий? Багаас интерпатар ядуус шүлэгтэй байгаа шүү дээ. Одоо Монгол улсын ерхийлэгч нутгийн яг энэ замаар нэгсэл таагдсан энэ тэмцлийн үсэн нэг талаар бол сумигаас үлдчихэж өөрөх төмөр замынхаа хийхсэн асуудал нэг юм одоо үслэх талангуудын үслэх замаас 3 жилийн хугацаанд гарсан бас нэг төрлийн юмнууд байна. Тэр хаалаа хаана хүрээ зогссон. За цаашаа бол ямар хэмжээний ажил хийх хэрэгтэй гэсэн юм нэг хандлал. За өнөөгийн байдлаар бол 3 жилийн хугацаанд бол өөр өснө стал батмал болж байгаа жоохон хэвлэлээ гарсан байна. Энийг бол засаг дээр технологиуд нь хараад яг зөв өтоогийн тооцоор бол 400,000 долларын тийм алдаа нэг гарсан байх. Магадлалтай гэсэн тооцоо гарч байна. Энэ нарийн чил тооцоо
асуугаа бид нэр процесс үүсгэх маш их юутай ажил бас үлдсэн байна. Ер нь бол энэ чинь 51% орчимтой 1.3% ажил хийцсэн байгаа шүү дээ. А цаашаа бол өшөө процессийг бол 500-аад нийт одоо төлөх бүртгэлд нь хэлж байна 500-аад сая долларын аюу 500 сая долларын хөрөнгө бол оруулах шаардлагатай. Тэгээ энийг бол энэ хэдэн талдаач ярьсан юм бол зохицоор одоо худалдаа авалтын темертэй. Тэгээд одоо олборлолтой ч гэдэг юм том толгойд ингэ зохицоор юм бол үсгийс нэг юм санаа бол бас явж байна. Засгийн газар дөрөвний талаас багт юм бол бас ийм бодолтой ч. Хөрөнгөд явах нь ер нь бол хөрөнгөд явах бидний бол энэ яамны бол нэг тэргүй байх бодлого бол ерөөс хөрөнгөд явах гэсэн. Бид энэ үрсийг бол энэ одоо тэр бүх том үрсийг бол бид нар хадгалах биш. Аль болох бол гарах талтууд бид нар явах гэж. Тэргүй юм байна тэр коксны энэ технологи кокс хэрэгэлдэг юм том технологи өөрчлөгдөж байгаа тохиолдолд юм зарцэл мөн байх байхгүй. Одоо өнөөдөр бүгд бий болгоод байгаа бол зүйл маань бол хятадын тал дээр юу хяналтаа сайжруулах гэсэн юм л үр дэл өргөсөн. Тэгэхээр хяналтаа сайжруулах гэдэг үр дэл өргөсөн. Тэр гарч байгаа тийг машин тэргийг арай шалгадаг хэрэгцээ бол удаан болоод байна гэж хэлж чадах юм байна. Тэгэхээр бид нар шүү төв замаараа гаргадаг нэг зам байх хэрэгтэй. Шүү магадгүй зүгээр цаадалт хань гэдэг нь бас муутай ч. Тэгээд болохоор энэ чинь зөвхөн ятад тус манай тус чинь хангаар уулаа цааш авах гэдэг бол бүгдлэг хандсан. Бүгдтэй хамаг хөрөх болж байгаа. Гол зах зээл чинь өөрөө бүгдтэй байж байгаа гэдэг. Тэгэхээр бидний гарцуудаа бас нэлээд өөр өнцгөөс нь харж байгаа. Энэ тэмцэлтээ сайжруулах, экспортыг сайжруулах гэдэг. Энэ төмөрсөн ажил зогсоод тэр гурван жилийн турш 70 дээр эрдэлт авсан байна гэж тайлж шít тодорхой хэмжээний хохирлч байна гэж. Энд дээр юу нэг хариуцлага тарих юм уу? Одоо бид тэгээд буцаад засгийн газрын шийдвэрүүдээ эхнээс нь хэрэгж хаалт хэрэгтэй болж байна шүү дээ. Ямар хэмжээнд хийж байгаа бол чинь 400 сая долларын хэмжээний хөрөнгө оруулах гэсэн гэсэн засгийн газрын тогтвол байж байгаа юм байна. Гэтэл өөрөөр хэлбэл гарах өгтөө бол 200 сая хөвөл тэгэл тас зогсооцсон байна. За зогсооцсон ар дээр бол зарим гүр талын гайслууд бол ерөөсөө бас нэг бит үншилч байт юм уу тодорхой хэмжээнд байдаг. Юу гэнэ? Хамгаалт хийчихээ зогсох тэр нэг хөнгөлтөл болгодог юм байна л дээ. Ерөөсөө тас зогсоогоод байсан юм жаа л тас зогсоо дараагийн мөнгө орж ирэх зогссон. Тэгэхээр 70% бол хамгаалалт гэдэг нь ерөөсөөс нь хамгаалалт гэдэг юм уу ерөөсөө хийдэг юм шиг. Тэгэхээр чи мэдэр буцаад дараа өөрөөр хэлэх засгийн газартаа ярих уу засгийн газартаа яаж байгаа хасан шийдвэрүүд энгээл буцаж ирэх шиг болчиход байна шүү дээ. Хөрөнгө оруулалтын шийдэд ажлын ер нь хэдийгээр эхлүүлэх бол гэж тайрнаар харж байна. Хугацаа бас хэлэх боломж яах вэ? Мөнгөний хувьд бол бид нэг 400-аад сая долларыг бас яг нэг хятадын хөдөлгөөний зээлээс авах гэсэн юм шийдвэр гарч ирсэн байна. За тэр шийдвэр бол үндсэндээ бол бас жоохон цаадлаас бол боломж өгсөн хэрэг байгаа юм байна. Тэгэхээр одоо бол бидний нэг том гарц бол ерөөсөө энэ уулуурхаага зөвсөр нэрэлт. Сумын газар дээр ч яри, засгийн газар дээр ч яри, тэмцэлтний ямар бас талын яри. Хоёрдугаарт бидний өнөөдрийн агаа хөдөлгөөн хөгжмө. Хятад тус шүү дээ. Тэгэхээр хятад тусдаа ямар хэмжээний эндээс бол хайж ичээд болоо тэр уурцтай бол холбогчтой шиг юм уу зүгийн хинтэй одоо намайг хэлээч гэдэг юм уу тэрнээс амар гэдэг л аа тэгээд нөгөө төгөр бол одоос орсоо тавьчихсан уурц зах зээл нь л гэдэг ярьж л багш энэ бол мэдээж өгдөгөр бол уурц зах зээл юм уулцсан орсоо болоосаа тэр тариф хөнгөлт идэрэгс юм уу зэрэгж байгаа энэ бол яддгаар ингэж явж л байгаа аа нэг тэргүй бид нар хамгийн гол байгаа зах зээл тэгээд бид нар тохирцоо хийх хэрэгтэй шүү дээ том толгой өөрийн бүтээл юм аа тухайн сайтын анхны эхний альчлал нь хятад улс байж магадгүй гэж бид нар хараад байгаа. Бид та бүхэн тийм би бол шулуугаа хэлмээр л өнөөдөр Монгол улсын улс төрч гэхээсээ илүү бид нар хамгийн том томлох эдийн засгийн хамгийн том томлох бол гэсэн юм ямар юм шүү дээ. Тэгчээч энэ эдийн засгийг жоохон тогтворч уулж ийж бид нар юм хүн эрхтэн одоо амжилт гаргаж байгаа төлөвшүүлэх хэрэгтэй болж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ зөв зөрөгтэй томлох юм ямар юм. Эхний үйлдэл өөрөөр хэлбэл сонголыг бич ярьж ирсэн юм биш сонголыг хэлсэн юм яриад бас төрчүүлээд урцгтай холбогдлоо урцгийг ингэдэг юм биш нэг нь болмоор байна шүү дээ. Тэгэхээр нөгөө талаа бид одоо бүхнээс одоо ингэ заяарцсан гэх юм уу гээд урцгаа тойрчсан хоёр хөрс юм ялцсан байна шүү дээ. Энэ хоёр хөрсдөг урцгаа болохгүй бид нар дандаа урцгаас үгүй жилдж явсаар гад юм хөрс. Тэгэхээр энэ хоёр хөрсдөг болоод тэр тэр хөрсдөг талцсан байх үндсэн дээр орчин үеийн төв харьцаа бүхэл эдийн засгийн харьцаа гэж үзэж байна. Тэгэхээр энэ эдийн засгийн харьцаа чинь өөрө баталгаатай.
гарсан. Тийм болохоор айж ичгүй. Гурц одоо бүгд хэд тустай энэ хөдөлгөөнийхөө үндсэн дээр асуудал хийгээд байна. Танай намын их хурл энэ одоо 7 оногийн даваа гарагт болох юм аа тий. Тэгэхээр намын дараа тодорхойч юм. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бүлгийн дараа хаяа хэрэг аа ерхий сай тухнагийн хөрс дэмбэрэл гээд бас хүмүүс дэвшгэр байна. Магадгүй энэ хүмүүс нэгэн л болж таарна тий. Энэ хүмүүс өөрсдөө энэ намын энэ талцлмаар гай юу нүцгэцрэх болов уу? Шинэ намын дараа бас та ямар хүлээлттэй вэ? За зөв намын талцлмаар гай нэг бол бүр их том байдлаар хараад байгаа юм л да. Зөв том юм болохоор ингээд гаднаас бааснас гэж хараад байгаа шүү. Зөв доктор байгааны хувьд бол одоо бидний нэг олон жил хүсэж байгаа фаргац зэрэг гэж яриад байсан шүү. Зөвхөн магадгүй хүсэл бодлоор ингээд чинь би удаа чигүүргээд очих нь юм чаас юм. Зөвгөч юм болоо чигүүргээд бид нар шинэ хүмүүс бол хэрэгтэй нэг тал бол юм чил хэсэж шүү. Өнөөдөр хүртэл шинэ чинхэрс батэртнаас гэлтгэрээ зайлгадаад ингээд өнөөдөр алах байж байгаа. Өнөөдөр хүртэл явж байгаа. Тэгэхээр магадгүй сая бол ингээд яг нэг фаргац зэрэг юм ийм байдалд орсон юм байна болоо чаашаа бол ингээд явтгараа л юм. Энд бол ингээд хараа бутраас сүгд болоод байхгүй болоо гэж би бодчих. Аа их хурлын ард дээр бол энэ нь бол ерөөхдөө бол зүгээр нэг фаргац байдлаар ч байдаг байх лаас шалж байгаа. Энд бол нэг хаах гэж юм байна. Одоо айц бол шинэ бол надад харагдахгүй. Тэр чинь тэр хүн бид одоо нэг техникт одоо айц суучд байгаа адилхан нөхөрлж байгаа юм уу? Харамгаас эхлээл энэ намын төлөө явж гээсэн. Эцэс энэ намын төлөө гэдэг маань бас их хүний төлөө явж байгаа асуудал шүү дээ. Тухайн намч нь бол уусаа нэг яаж авах одоо хөдөлгөөлөлт гаргаж ирдэг шүү дээ. Тэгэхээр энэ төлөө явж гээсэн. Энэ хүмүүсийн хүн болгоныг болгоод юм бас нэг чин сэтгэл бол байж байгаа шүү дээ. Аа энэ намын хурлын дараа хин нэг нь мэдээж одоо намын дараа бол одоо өнөөдөр бидний ярьж байгаа хоорондоо ярьж байгаа зүйлүүд хүсэж байгаа юм гэж байгаа зүйл бол одоо гаргаж ирсэн хөдөлгөөтөө нэг хөдөлгөөт зөвхөхээс илүү аль хөдөлгөөний хэлбэр юм тийм нэг зүтгүүлээд ус их хөрөнгө хамгийн гол нь нэг доктортой байдлыг бий болгохыг зорч хүн болгоны зүйлийг ярьж байгаа. Магадгүй хоёр дараа хэмж байсан хоёр дараас нэг ялгар болгоныг зөрөө болгох гэхгүй гэж нэгдүгээр зүйл нэг ерхээс сайд байна. Энэ танк мэд оож явж байгаа бол энэ ус нэг бас нэг хөдөлгөөтэй бол зөвхөн хөдөлгөөт үлээх гэж байна. За нөгөө төг өсөж байгаа хүн бол бас л энэ доктортой байдлыг илүүсэж байгаа өдөр ясан хүн дотроос би одоо тэрийг бас харж байгаа. А одоо бидний ярьж байгаа юм бол энэ засаг төрлийн уралдах асуудал бол нэг юм биш. Одоо чинь намын даргаулч ерхий сайд нь харагчаад энэ бол онц шиг байна. Тэгэхээр дараагийн төрлийн хэлсэн хүмүүс бол бас маш зөв тийм бодлого гарч ирлээ гэж бодож байгаа. Одоо бидний шинжилсэн засгийн ажилд тустай ер нь бол зөвхөн усны их хашиг гэж байна. Ордон одоо бүх улс доллараар гэдэг юм. Эх хэсэг нь одоо дотор ингэ зурчих зүйл хийдэг гэж их ярьдаг шүү дээ. Ийм зүйл бол мэтэж яриа байдаг чинь дотор нь одоо мэтэрч байгаа зүйл байсан л байгаа. Магадгүй энийг бид дотороос олж хараагүй байж болно. Сайн ингээд улс орны хэмжээний намын асуудал болоод ингээд усод ирэхээр хүн болго бидний руу хамцаад хүн болго сонгогчдод маань өртөл одоо хамаг болохоор гэж ингээд хэлж байгаа шүү дээ. Ингээд ирэхээр бид нар чинь юу хийх гэдгийг бас мэдлэгээс бас нэг харж байгаа шүү дээ. Тэр болохоор одоо болж ерөөсөө засаг доктортой холбоотой энэ төлөө ажиллах хэрэгтэй энэ үлдсэн хугацаанд Монгол ардын нам юу хийж чадах гэдэг нь үзэл хөдлөх гэж байна. За баярлалаа дамжилт хүсье. Эхлэн үзэгчтэй халуун цаг мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлүүлэх хүлээн авч үзээрэй. Анхаарлаа хандуулсан та бүхэнд.